Өмнөговь аймгийн Хамаг сумын Баянбагийн малчин тэмээчин Тогтоон эцэг гэдэг хүн байна. За, ээжээсээ өвлж авсан ажил хөдөлмөрөө үргэлжлүүлээд явж байна. Ээж маань ингээд гурамсан, хоёрмсон томдог байсан бол би одоо дөрвөмсөн эрчээр томж байгаа. Дөрвөмсөн эрч гэвэл одоо энэ байна. Энэ дөрвөн өнгө байгаа байхгүй юу? Нэг хар өнгө, саарл өнгө, цагаан саарл, тэгээ цагаан өнгө. Ингээд дөрвөмсөн эрч нь ингэж мэдэгдэж байгаа байхгүй юу? Тохом дээр гэхэд бол би энэ тохомыг дандаа гурамсан эрчээр томсон байгаа. Гурамсан эрчээр. Урлахад бол би 2 жил зарцуулсан. Хоёрлосон эрчээр, за одоо энэ байна даа. Яг энэ байна. Энэ бол яг хоёрлосон эрчээр томсон юм байгаа. За тий. Энэ бол дурангийн уут, энэ ганц нүдний дурангийн уут. За, энэ болохоор тэмээний бүхэнд өлгөдөг уут. Ойр зургийн юмыг хийгээд өлгөө явдаг. Тэгээ энэ бол тэмээний саагны гоёл байгаа. Дөрвөн хөлд ингээд энэ чинь хос тохом байгаа учраас дөрвөн ширхэг байгаа ингээд. Энэ хөмөлдрөг жишээлбэл энэ одоо би хөмөлдрөгний энэ бөөрөнхий гоёлыг хонины ноос ингэж ширэлдүүж бөөрөнхий болгож ийм хатуу бөөрөнхий болгож хийсэн байгаа. Багаас л ер нь бол ээжтэй бурантаг дээс томолцох, тэгэл түүдэг ноосыг уралцах зэрэгээр л хийлцэж ирсэн л дээ. Энийг ер нь хөгжүүлье гэж бодоод 22 оны 8 сард 22 ээр утсан ээрэл эхэлж исэн.